Сайн байна уу? Намайг Дөлгөн гэдэг. За сайн байна уу? Sex coach татсан байна. За Дөлгөн та танилцуулахдаа янз бүрийн сайн ингээм ном бичсэн тэр Дөлгөн байж гэдэг юм уу? Ингиж танилцуулах болох. Аа. Тийм чинь нэг ном жор танилцуулах ч юм уу тий. Тосын жор навшин байх үедээ номын цохолч. Тийм. Аа. За. За ялсан. Хосын жор нэмэх 21. Зөвхөн насанд хүрэгчдэд. Сайн байна уу? Хосын жор навшин байх хэрэгтэй. Хосын жор нэмэх 21 номын зохиогч Дөлгөн байна. Миний хажид сууж байгаа эмэгтэй бол миний төрсөн эгч, дунд эгч байгаа. Бид дээр 3 эгчтэй, миний дунд эгч. За, сая сүлд одоо ингээд энэ гарч байгаа ном бол Хосын жор нэмэх 21 зөвхөн насан туршидтэй зориулсан 9 бүлэгтэй ном шинээр гарч байгаа. За тэгээ энэ номтой эгч маань салшгүй холбоотой байгаа учраас бид хоёр ингээд салшгүй хамт сууж юм. За тэгээд ном маань юуны тухай вэ гэхлээр нэрнээсээ нэмэх 21 насан туршидтэд гэдгээс ингээд ерөөхдөө ойлгогдчихагаа. Өнгөрөх хугацаанд одоо сүүлийн 2 жилийн хугацаанд яг энэ сэдвийн үрэнд нэмэх 21 буюу насан туршид бид нарын бэлгийн амьдралын тухай, сексийн амьдралын тухай одоо сонирхож судалж бичих гэж ингэ чатаад оролцсон. Тэгээд донд нь шантрааж чадахгүй байна гэ болоод орхиод тэгээд буцаж барьж аваад гих мэтлээ ингэ явсааргаад 2 жилийн дараа ингэ дуусч юм. Тэгээд одоо дуусгасандаа бол маш их баяртай байна. Тэгээд энэ дуусгах урам зориг одоо энэ бүх боломжийг бол одоо ном бичгээд оролцсон бүх хүмүүсээ л өгсөн. Ялангуяа одоо манай эгч учрыг яваа гэхлээр одоо энэ номын 9 бүлэг дээр орж байгаа сексийн тухай одоо бидний тэр бүр мэддэггүй мэдгүйгээс олоо алддаг тэр зүйлсүүдийг ингээд зааж зөвлөө чиглүүлж өгсөн. За тэгээд энэ ном болвол тэр чигтээ одоо онлайн ч юм уу эсвэл одоо тэгэх хэрэгтэй ингээд хэрэгтэй хувь хүний өвчлөлийн ном бол огт биш. Бидний одоо хамгийн сүүлийн байдлаар судалснаар бол хин нэгний амьдрал дээр тохиолдж байгаагаар тэрнийгэ шийдэж байгаагаар одоо энэ бидний өгөх гээд байгаа тэр зүйлсээ бичих юм бол оруулах юм бол сонирхолтой байдлаар хизээч мартахгүйгээр ингээд сэтгэлд үлдэх юм байна гэж тооцоолсон. Тэгээ тийм ч учраас ингээд 3 найз бүсгүйгийн амьдрал түүн дээр толгуурлсан давхараас манай секс коуч цацагч юм аа одоо та бүхэнд мэдээсээ ийм тохиолдлууд Монголд маш их байдаг шүү гэдэг тэр мессежүүд бас байгаа. За тэгээ энэ ном маань бол насанд хүрсэн л бол нэмэх 21 л бол бүх хүнд зориулагдсан учраас та бүхэн манаас сонирхоод үзээрэй. Одоо хизээч харамсахгүй байх гэж бодож байна. Ягаад гэхээр энэ номыг бичих явцдаа би энэ олж авсан мэдээллүүдээ одоо амьдралдаа хэрэглээд мэдчих авсандаа бол хизээч харамсахгүй байгаа. Тэгэхээр унших хүнд бас тийм мэдрэмж өгнө гэж бол маш их итгэж байгаа. Бичиж байгаа хүний сэтгэл хөдлөл унших байгаа хүнд хүрдэг гэж бол итгэдэг. Хосын жор нэмэх 21 зөвхөн насанд хүрэгчдэд. За миний хувьд болохоор анх одоо энэ чиглэл рүү яагаад орсон бэ гэхээр оюутан байх үед дипломын ажлыг бич одоо өвөр Монголын өөртөө цохорны Хөх хотод уламжлал анх хааны эмч мэрэгчлэр 7 жил сураад төгссөн. Тэгэд яг энэ мэрэгчлийг сураад төгсөх явцдаа дипломын ажлаа бичих үеэрээ ерхэт яг энэ сэдв бол хосуудын дунд гэр бүл болж байгаа хүмүүсийн дунд одоо маш чухал хамгийн чухал асуудлын нэг гэдэм байх гэж ойлгоод маш эрчимтэй судалсан. Тэгээд тухайн үед одоо уншиж бичих, одоо унших ном аягүй цөөхөнтэй. Тэгээд хятад хэл дээрээ нэлээд ном үзчихлээ. Тэгээд давхраас нэг солонгос багш маань яддаг. Хятадад байсан бас олон багш нар байгаа. Маструудаас хятад хэл дээр нь дорны уламжлалт одоо энэ бэлгийн харилцааны талаар бас мэдлэг олж авах. За тэгээд монгол хэл дээр гарсан тухайн үед байжсэн нэг цөөхөө хийдгэн ном байсан. Нэг 2-3 ном Кама Сутра энэ гэл. За тэгээд энэ хитэн номнууд уншаа. Тэгээд ерхэт өөрөө ийм чиглэл бол цааш явах юмаа гэдгээл бүр 21-тээс ойлгож байна. Тий. Тэгэл дээрэс нэмчин зөвхөн бэлгийн харилцаа биш, эргээд дахиад хосын харилцаа. Тэг хосуудын хамгийн гол нь гээд
энэ олон жил амьдрахтаа гэр бүл маань хоёр бие хосууд маань хоорондоо татан байдлаа яаж хадгалах вэ? Би үүнээсээ ойлгох уу хан шиг тийм бэлгийн харилцаа илүү таатай байдлаар яаж авч явах уу гэдэг тэлтэр илүү сонирхолтой өөрөө илүү өсөж сонирхчээс учраас уншиж судлаа суралцаад За ингээд нөө уламжлалт анагаах ухаан, Европ анагаах ухаан гэдэг өөр хам мэдлэгтэйг энийг хослуулаад, за ингээд сүүлийн хэдэн жил бас ингээд хой ууны менторинг чиглэлийн сургалтууд ба суугаад, үнийгөө илүү баяжуулаад ингэж явсараад одоо яг одоогийн байдлаар одоо sex coach гэдэг маань зөвхөн sex-ээс гадна дахиад хосын харилцаа гэдэг зүйл давхар орж ирж байгаа. Хосууд ч өөрснө хоорондоо харилцаан дээр ингээд асуудал байгаа тохиолдолд sex-ийн харилцаан дээр бас асуудалтай байгаад байх тохиолдол их байдаг. Тэгээ энэ чиглэлийг баримтлаад ерөөхдөө ингээд сексийн одоо коуч буюу тасгалжуулагч гэж явж байгаа. Манайхан болохоор яг Монголчууд одоо нэг шинэ соргоогийн мэрэгжил учраас жоо ойлгохгүй, буруу талаас нь ойлгох тохиолдол зөндөө гарч байгаа. Гэхдээ зүгээр магадгүй нэг хэдэн жилийн дараа илүү таатар үлээж авах гэж бодож байна. Номон дээр нөгөө секс коуч гэдэг хүний хийдэг ажил мэрэгжил өдөр тутмын одоо яг юу толгомддаг тохиолддог. А дээрэс нь тэр хүний яг бүтэд юу өгөх гэж хичээж байгаа тэр зүйл нь бас энэ нам дээр бас гарч байгаа. Өөрийн хүмүүс sex coach гэдэг хүний яг ямар ажил хийдэг, яг хэмээдэг гэдэг ойлголт нь илүү тодорхой болох байх. Эм ч юм уу, эсвэл одоо өөрөнгө ингээ биеэрээ заах юм уу тийм баг. Янз янз ийм ойлголтууд ингээ буруу байдаг учраас намыг уншсны дараа ойлголт илүү өгөх байх. Хосын жор нэмэр 21 зөвхөн насан туршидтэй. За ном руу одоо оръё. За номноос үнсэн 21-с дээш насны за насанд хүрсэн чи эмэгтэй хүн юм мэдэж авах. Эмэгтэй хүн. Эмэгтэй хүн. Эмэгтэй хүн өөрийгөө маш сайн мэдэж авах. Хэрвээ яг тэр уншсан зүйлээ өөр дээрээ хэрэгжүүлж чадах юм бол тий. Чадахгүй зүгээр уншаад ингээд өнгөрчөөд аа гоё юм байна гэд өөртөө цаг гаргахгүй яг тэр ном дээр гарч байгаа тэр үйлдэлүүдийг тэр даалгавруудыг тэр одоо эмэгтэй тэр даалгавар аваад тэр даалгаврыг хэрэгжүүлээд үр дүнгаар байгаахгүй юм ном дээр жишээлээ тэрүүнийг яг дуурайгаад хийхгүйгээр уншчаад аа тийм байна гэж өнгөрч юм бол одоо харамсалтай тэгэхээр тэр одоо ном дээр гарч байгаа бүсгүйчүүдийн хийж байгаа тэр өөртөө байгаа асуудал яг ижилхэн байх юм бол яг тэр өөр дээрээ туршаад илүү тунгаагаад илүү цаашаа судлаад ингээ явах юм бол маш их үр дүн өгнө. Тэгээд би ч одоо жишээлбэл энэ номыг бичгтээ ингээд мэдхгүй зүйлсэд маш их гарсан. Тэгээд ингээд одоо энэ 2 жилийн хугацаанд чи ингээд ихчтэйгээ ярилцаад бас одоо гэр бүлийн найзуудтайгаа энэ сексийн тухай гэж хөлөөд ярилцдаг байсан. Тэг ингээд ярьж байхдаа тэр яад юм бол энэ яад юм бол энийг яад юм бол гэж ингээд хоорон дээр бид нарт мэдхгүй юм аа их байд юм лээ. Тэгээ энэ болгоныгаа ингээд ихчтэйгээ ярилцсан гол манайч талаараа ингээд тулгамдчихсэн одоо тохиолдчихсэн кейсүүдээс яа одоо түгээмэл нь бол нэг ийм юм байд юм байна гэд. Ингээд бид нэр одоо өнгөрсөн жил шүү дээ. Хосын жор хоёрыг хийж явахта энэ сэдвийн хүрээнд ингээд дууд угаа алцал баг марга мэтгэлцэх хэмжээнд хүртлээ ингээд энэ сэдвийг маш их судалж ярьж байсан. Тэгэд бид нэр тэн дундаасаа одоо хамгийн их тулгамддаг яг 9-10 ширхэг энэ хэсгийг нь төрүүлж ингээд нэг сонгож авъя. Үлдэгдэл нь бол дараагийн шатны асуудал юм байна гэд. Тэгээд яг тэр 9-ийг барьж аваад тэгээд номонд оруулсан. Тэгэхээр магадгүй уншигчийн хүний одоо ямар нэг 1-2 бэрхшээл нь энэ 9 бүлэгт одоо байх боломжтой өндөр магадлалтай байна. Одоо эсвэлээ биш юм аа гэх тээ. Тэгээд дээрэс нь өөрийгөө олон тань нээн гэдэг нь зөвхөн одоо хувийн хүний хөгжил өөрийн хувийн зан аран шин характер өөрийн ирээдүй сонирхол хобби мэрэгжил ажил дээр байдгүй юм байна. Өөрөө өөрийнхөө биеийн дээр бас байд юм байна гэдгийг одоо номыг уншаад хэлээсээ мэдээлэл авах гэж найдаж байна. За миний хувьд болохоор яг номоор дамжуулаад яг эцсийн гол хөхийг хүсэж исэн гол поинт нь байсан гэхээр яг одоогийн нийгэм дээр бол залуучууд гэр бүлүүд бэлгийн харилцаа гэдэг зүйлийг маш тийм хязгаарлагдмал айгүй жижигэн хүрээнд авч үзэж байгаа шне. Айгүй амархан уйдчихдаг ч юм уу. Эсвэл нөгөө энэ бэлгийн харилцаа гэдэг зүйл маань хоёрын амьдралыг дагалдаад айгүй олон жил үргэлжлэдэг юм нилээ.
одоо амьдралын нэг хэсгийг нэлээд олон жилиг эзэлж байгаа гэдэг нь анзаардггүй мөртлөө өдөр тутамдаа хийдэг мөртлөө өөрсдөх нь бас дуртай зүйлүүдийн нэг байгаад байна. Гэхдээ эмэгтэй хүний болохоор нөгөө төрөлхийн тэр физиологийн онцлогоос шалтгаалаад сэтгэл зүйн онцлогоос шалтгаалаад гой сайхны нөгөө таашаалтай хэсгээ илүү мэдэрч амжилгүйгээр насан дунд үедээ орчдог ч юм уу 30 гарчдаг ч юм уу ийм хөө байдалтай. А яг номны хувьд би болохоор гол өхий хүсэж байгаа зүйл нь хосууд эрэгтэй эмэгтэй ялгаагүй гэр бүл болсныхаа дараа яг зөвхөн хоёр биеийнхээ энэ харилцааг илүү татна байдлаар илүү гоё таашаалтай байдлаар хийгээд яг гэр бүлийнхаа үн цэнийг олон жил хатгалж яваасаа гэдэг энэ үн цэнийг түрхүү ойлгох үднээс төсөглийн хэсгээр бас нэлээд оруулж өгөөрэй. Ерөнхийдөө секс гэдэг бол зөвхөн ингээд бэлэн эрхнэр хийгдэж байгаа ажлаас гадна давхар ингээд сэтгэл бие хоёулаа оролцож байгаа аюу өргөн цар хүрээтэй хүнд таашаал өхөөс гадна гол нь эрүүл мэнд тэгээд залуу насыг илгэлдэг. Дахиад дээрэс нь одоо урт нас. Тэгээ нэг аюу өргөн агуулгаар нь ойлгосоо гэж бас нэлээд ингээд зөвлөгөө чиглүүлэг өгөөд ажилласан баг. Дээрэс нь одоо бид нар чинь ингээд яадаг штэ. Одоо нэг нийгмийн юм нэг хайрцаглагцтай ойлголттой байгаа шүү дээ. Удах тасмаа хоорондоо ингээ хайрцаг нөрцөн байх гэсэн юм бодолтой. Үйдцэн тий. Би энэс үйдцэн. Одоо жишээлбэл ингээл их нэртэйгаар нөхөртэйгөө 15 жил болж ийн, 10 жил болж ийн, 20 жил болж ийн гэдэнгүүд ингээд хүмүүсийн харах өнцгөнд л хараа. Одоо хоорондоо секс ярилцсан үйдцэн байх таа бараг тий байдаг бүх байрлалыг энэ олон жил явах цаанд одоо нэг жил чинь 365 хоног тэрний ч одоо хийдт нь хийж байгаа. Тэгээ жилээр нь уржүүлэх юм бол ийм олоодаа секс ярилцсан дорох таа. Нөгөө нэг хитэн байрлалууд чинь бараг дуусгаа сүүлдээ бүр уйдаа залхаад одоо бив нэгээ бүр ингээд амтлаа дууссан юм шигээр ингээд төсөөлж ярддаг. Тэгж боддог, хардаг. Би бас яг тэгж боддог байсан. Хөө одоо ингээд одоо 15 жилийн 20 жилийн дараа одоо өөрөө тэрий харьцаа ямар ах ол секси амьдрал ямар ах ол гэдэг ингэж боддог байсан. Тэгээд яг энэ сэдвийн даваа ингээл 2 жил миний толгойд байсан зүйл нь болохоор яг энэний хариулт юм ашиг хайсан. Яаж тэгвэл энэ босоод асууд юм олон жил байж чадаад байгаа. Хэрэв үнэхээр одоо тийм амархан хөрчдөг зүйл байсан юм бол хүмүүс ерөнхийдөө бүл гэж хос гэж байж олон жил амьдрах боломжгүй юм шүү. Тэгхийн бол одоо дэлхий дээр хас агуул ингээл хос юм билик тэмдэг хайр дурлал секс юм билик бүх юм жийм 2-2 хөл хүнл байгаа даа штэ. Одоо 2 эмэгтэй, 1 эрэгтэй энэ төр биш вэ штэ. Тэгээд түүх хүртэл өөрөө ингээ өнөөдрийг баталт 100 жил, 1000 жил ингээд хас эрэгтэй эмэгтэй хоёр хүн яаж ингээд харилцаа нь удаан урт удаан байж болох тухай маш их зүйлс байсаар байхад энэ ч нэг учир байна да. Тэгэж боддог байсан. Тэгээд яг бичиж байгаа хэсгээс сүүлийн бүлэг дээр одоо энэ бол тэлхүү орсон байгаа энэний хариулт нь. Тэг өөрөө бас яг энийг ингээ бичиж байхдаа нэрэл тийм юм биш үү яг энийг буулгаж байхдаа боломжтой юм байна. Яг яаж вэ? Одоо тэр тухайл бичиж байхдаа ингээд амар аз жаргалтай баяртайгаар бичижсэн. Тэгэхээр энийг олон залуучууд олон гэр бүлүүд унших юм бол одоо яг наачиг ийм асуулттай төөрөгдөж байгаа эсвэл бодлож байгаа эсвэл буруугаар бодсон, хайрцаглагдсан байсан энэ ойлголт нь затарнаа. Бидний өнөөдрийн бодож байгаа энэ секси ярилцаа бол одоо том ертөнцийн буланд байгаа жижигхэн одоо өөрөөний цанхаараа шагаачаал секс бол энэ л юм байна гэж бодсон байгаа л зүйл бэс юм байна. Үнэн дээр бол маш том ертөнцийн зүйл юм байна. Тэгээд түүнийг цаашаа ингээм хамтдаа нэг партнертайгаа урт удаан судлаа, хөгжүүлэх, суралцах юм том боломж эднэрт байгаа юм байна гэдгийг одоо төгсгөлд нь уншиж дуусаад одоо уншигчд маань ойлгоно гэж бол итгэж байгаа. Тэгээд түүнээс цаашаа нь бол бүр лавшруулж суралцах тийм бүр цаашаа гүнзгийрүүлэх гэх юм бол бидний дэлхийн ертөнцийн нээлттэй байна. Энэ сэдв бол ганцхан Монголд бид нэр яриаггүй тийм дэлхийн даяараа одоо секси амьдралын тухай сонирхон судалж хүмүүст ингэ хуваалцдаг одоо маш олон хүмүүс байна. Тэгэхээр таид маань бас нэг өөр юу лээ нэр тийштэй гэж бодоод тэр замаар бас сонирхож ингэж алхах боломжтой болно гэж итгэж байгаа. Хосын жор нэмэх 21 зөвхөн насанд хүрэгчдэд. Секс коуч гэхэр хүмүүс тийм нэгж ойлгоод байна уу? Ерөнхийдөө яаж зөв секс хийх вэ гэдэг юм заадаг гэж ойлгоод байна уу? Яг юугийн коучлоод байна? За энийг нэг тодруулаад үгий. А номноос энэ номыг уншсан хүн сексийн тал дээр яаж зөв секс хийх вэ гэдгийг энэ номноос ойлгож авах юм уу? Тэгэхээр юу ойлгож авах? За.
ерөөдөө хосуудын одоо энэ бэлгийн харилцааг нь илүү тааламжтай байдлаар яаж хийх вэ гэдэг талаас нь зөвлөө чиглүүлдэг хүн гэсэн. Тэгвэл хосууд дотроос илүү эмгтээчүүдтэй төлөвлөгөө ажилладаг би өөрөө. Миний хувьд бол яа тэр эрэгтэй хүний хувьд бол бэлгийн харилцаанд ороход нөгөө физиологиос шалтгаалаад асуудал ерөөдөө тийм айхтар эмгтэн үнтэй харьцуулахад их бол гарч ирдэггүй. Эмгтэн хүн болохоор нөгөө төрөлхийн физиологийн онцлогоос шалтгаалаад дуур тавьж үзээгүй, эсвэл дуур тавьж чадахгүй маш удаан хугацаанд явдаг учраас тэрийг нь ерөөсөө л айллахаар богинохон хугацаанд одоо шил дуур тавьж үзээгүй 10 жил явж ирснаас тэг тасалжуулалт аваад жилийн дотор ч юм уу 2 жилийн дотор ч юм ингээд дууртай авах тэр таашаалтай мэдрэмжийг авах авахтан чиглүүлж өгдөг гэсэн. А дээрэс нь хамгийн гол заадаг юм нь эрэгтэй эмэгтэй айл ал нь ялгаагүй сэрлийн өдөө сурах сэрлээ удирдах сурах тэр арга техникийг зааж өгдөг гэсэн. Энэ нөгөө бэлгийн харилцааг илүү таашаалтай маш олон жил хоёр биентэйгээ урт хугацаанд илүү таашаалтай хийхэд бол хамгийн гол чухал зүйл нь сэрлээ удирдах сурах гэдэг байхгүй. Тэгээ энэ процессыг яаж хийх вэ? Яавал зөв хийх вэ гэдэг талаас нь. Яг сэрэл мэдрэмжийг нь яаж удирдах тухай гэдэг талаас нь төлөв ярьдаг гэсэн. Жишээлбэл одоо сэрлээ удирдах тухай эсвэл сэрэл нь хаана ч яваад байгаа. Эсвэл бүр яг дур тавилт гэдэг нь яг айл мэдрэмжийн яг асуудал нь юунда байгаа юм? Яагаад дур тавих байгаа юм ч тийм үү? Одоо энэ одоо яг секс коуч хүний хувьд бол энэ бол ингээ анхан шатны мэдлэг нэг байхгүй. Эднэрийг болвол уншигчдад өгч байгаа. Гэтэл яг энэ анхан шатны одоо секс коучийн бусдад өгч байгаа анхан шатны энэ мэдлэг нь өөрөө яг бодит амьдрал дээр маш түгээмэл бид нарт байхгүй байгаа. Тэгээд энийг нь одоо ингээд уншаад хүмүүс авчих юм бол цаашаа өөрийгөө хөгжүүлээд явах тэр суурь нь ингээд эхлэн тавигдчихж байгаа юм чинь хөгжөөд ингээд явах юм байна. Одоо энэ номоо унших юм бол хоёр даад одоо ингээд уншлаа. Ингээд болцсон. Оо би ингээд сексийн тухай мэддэг болчихлоо. Одоо тест алах юм байна гэж бас бодож болохгүй юм лээ. Жишээлбэл би ингээд одоо ихчтэйгээ ярилцсаад одоо найзуудтайгаа ярилцсаад энэ бүхний ингээ буулгаал ингээл найзуудтайгаа дахиад нэг тест ингээл асуугаал за таны амьдрал юу болตก вэ өвөө ингээл найзуудаа цоглуулсаж аваад кафед 2-3 цаг зөвхөн сексийн тухай бид нэр ярилцсаж ингээл сууж байгаа. Гэтэл бид нэр яг ингээд энэ зүйлийг ингээл одоо энэ номыг уншаалч юм уу те секс гүрт дээр нэг олдрал одоо зөвлөгөө аваал ингээл би болоо насан туршдаа цааштай ингээл асуудалгүй гэж бас ингээ ботхооргүй юм байна. Яад уу гэхлээр бид нарийн яг нэг мэдлэг өөрөхан одоо бүх юм ингээд хилээд хөгжөө явдаг шиг сексийн тухайн энэ ойлголт энэ мэдлэг өөрөө одоо хязгааргүй ингээд цаашаа ингээд суралцах зүйл маш олон байх юм билээ. Тэгэхээр одоо тэрнлүүл чиглүүлж одоо суурийн тавьж цаашаанаа ингээд явуулах чиглэл нь л болж өгч энэ ном гарч байгаа гэж ойлгож байна. Зарим хүмүүс магадгүй энэ тухай сонирхож судалдаг хүмүүс одоо 2-3 бүлгийн ч юм уу аа мэдих зүйл байна. Би нэг бол ингээд судалцсан юм байна гэдэг юм үү те. Ингээ явчихж магадгүй. Гол нь миний хэлээд байгаа нь 9 бүлэг дээр 9 өөр зүйл, 9 өөр асуудлыг шийдвэрлэх энэ зүйлсэд байгаа учраас тэр дотор ялангуяа бид нараа Монгол эмэгтэйчүүд, эрэгтэйчүүдэд тулгардаг зүйлсэд байгаа учраас тэр дотор бид нарт хэрэгтэй зүйл байж одоо таарах өндөр магадлалтай. Тэгээд одоо тэгэхээр үнийгээ мэдэж аваад цаашаа нь өөрчлүүлээд одоо ингээ суралцгаар л юм дий. Би бол секс бол насан туршдаа суралцах зүйл юм байна л гэж ойлгсон зөв үү? Ярээс маш тавчгандаа хэлэх юм бол энэ номыг уншаад төгсвөлийн ялангуяа тэр бүлгийг уншаад хамгийн басны гол ойлгох зүйл нь юу яаж болох вэ гэхээр одоо хүмүүс ч ингэж ярьдаг шүү дээ. 60 хүрчээд тэгээ баг ээж аав нь эсвэл эмээ өвгөн бэлгийн харилцаанд ордог хэрэг баг доглоо, шоглоо тий бар тийм байдгалах уу гэж итгээд итгэхгүй яг үндэ сексийг хийж чадахгүй болтлоо боёо даалнаа ир одоо хит хүртлэе хийх боломжтой байдаг. А тэрийг бид нар өөрсөндөө одоо нэг амьдрал дээр боддоор хэрэгжүүлэхэд яг юу юу хэрэгцээтэй байна хаана бид нар алдаад байна гэдэг нь маш анхан шатны үднээс нь маш ойлгомжтой хэлбрээр тэгээд зохиолт хэлбрээр оруулсан байгаа ч уншиж байгаа үнд ч гэсэн айгүй ойлгомжтой байдлаар бичигдсэн ба. А дээрэс нь бас нэг юм хэлэхэд энэ номноос бас нэг ойлгох зүйл нь манайхаа одоо ингээд бэлгийн харилцаан дээр хосуудтай үед ялангуяа хосууд ялангуяа гэр бүл болсон хүмүүс хүүхэдтэй болсон хүмүүс асуудал гарлаа шууд цогцддаг. Асуудлаа шийдэе гэж оролдохоос илүүтэй шууд өөр гуравдагч хитгэдэг хайдаг. Гэр бүлээс гадуурх харилцаанд. Одоо жишээлбэл эмэгтэй хүн байлаа гэж бодоход манай нөхөр надад орчлохгүй байх, намайг тавилахгүй байх. Би өөр хүнтэй унтаад үзүүл яах вэ? Эсвэл эрэгтэй нь болохоор эхнэр юу ч намайг ойртохгүй байх. Миний хүсийг хангаж чадахгүй байх. Би өөр хүнтэй явчих уу
ч гэдэм ийм асуудал айгүй гардаг. Тэгтэл яаж харилцвал ямар үг хэлвэл би тэр хүнд яаж одоо дурслан илэрхийлвэл энэ асуудлыг шийдэж болох уу гэдгийг чинь одоо энэ ном дээр бас тодорхой хэмжээгээр оруулсан ба. Яг энэ нөгөө угаасаа кейс юм жишээ бас орсон марч тий. Тэгээ энийг бас айгүй сайн ойлгох хэрэгтэй хаа гэж бодчих. Хосын жор нэмэх 21 зөвхөн насанд хүрэгчдэд. Сексийг заах гэж байгаа юм. Энэ чинь заавал сурдаг зүйл мөн юм уу? Байглаасаа гэж сураад мэдээл явчихдгийг штэ. Гэж хүмүүс ярьдаг штэ. Тэгвэл окей. Байглаасаа ингэж яз. Яг нөгөө зүгээр зүүн савингоор ингэ секс чинь заавал хүнээс сух шаардлага байгаа юм уу гэдэг хандлага. Харин наад чинь одоо дахиад нэг хилчмээр санагдаад байгаа байхгүй юу? Бид нар за зэний байглаасаа би хэзээ нэгэн цагт мэдчиндээ гэж бодоо яваад. Наад чинь тэр яг А яг нэг ингээ анханасаа судлаа шинжлэх ухааны талаас нь тийм ингээ мэдээд авчих юм бол ямар үр дүн вэ? Энийг хэлээд хэлүүлэх гэж байна. Би одоо нэг ном дээр очих нэг жишээ ярих уу? За. Ном дээр нэг юм шиарч байгаа байхгүй. Тэрний үг ихлээр барилга барьж байгаа барилгачгийн тухай. За. За. Барилгыг зөвхөн эрэгтэй эмэгтэй хоёр хүн нийлж барьдаг байлаа л гэж бодъё л доо. За тэгээд нэг хүүхэн нэг залуутай ингээд хайртай болоод барилгаа барьж эхэллээ. Тэр хоёр нэг давхар дээр очилоо. Анх хоосон газар дээрээ сошныг харж ирсэн тий. Эргэн тойрон барилга барил байгууламжтай харах орчин зөв хязгаарлагдсан бол. Нэг давхар хүртэл хамтдаа барьлаа. Хоёр давхар, гурван давхар, дөрөв давхар хүртэл байшингаа барьлаа. За дөрөв давхраас гараа дээрээс нь харсан чинь орчин бас арай өөр харагдаж шүү. Тэрийг өмнө нь бол мдэггүйсэн. Ингээ байжсэн ч хоорондоо салчлаа гэж бодъё л доо. Нөө эмэгтэй чинь дахиад л нэг эрэгтэйтэй барилга барихаар боллоо. За тэрэнд дөрөв дахь хүртэл байрсан туршлага бол байгаа. За дөрөв дахь хүртэл бол нэг хоп гэх мэт хутхан шиг барьчлаа. Туршлагатай учраас. За тэгээ нөө залуутайгаа хоёлаа дөрөв дахьраас ингэж харагдаж байгаа юм чинь хоёул 10 дахь хүртэл барья. 10 дахьраас ямар харагдсныг үзье. 10 дахь хүртэл байшингаа хамтдаа барьлаа. Би нэг секстэй зүгэрлж байгаа шүү. Ингээ 10 дахь хүртэл гарсны дараа очихыг харсан чинь үзэгдэтсэн бүр өндрөөс холоос уудам харагдаж эхэллээ. Хөө хоёул хамтдаа 20 дахь барьвал бүр гоё байх нэ. Тэгэхээр би нэг яг юутай зүгэрлж хэлээ. 20 дахь хүртэл барьлаа. 20 дахь бэвэр дээрээс харахад эргэн тойронд 10 дахь 4 дахь 1 дахь 1 Одоо юу гэдэг те маш олон дахь барилгууд ингээд хасууд хамтдаа барьлаа гэж бодоход энийг би сексийн амьдралын одоо нөгөө бүтээж байгаа тэр суралцж байгаа хөгжиж байгаа байдлыг нь зөөрүүлж байгаа шүү. Байшингаар зөөрлүүлж хэлдэг. Байшингаар. Өөрийгөө боловсруулсан тэр боловсруулалт гэдэг. Тийм. Одоо байшингаар зөөрлж хэлж байгаа гэсэн үг. Тэгэхээр бид нэр партнераа солих нь өөрөө олон хүнтэй унтаж одоо олон хүнтэй унтснараа одоо сексэр амар болчихлоо ч юм уу тий. Би одоо ингээд секс ихтэй мундаг болчихлоо олон хүнтэй унтаж үтсэн гэдэг нь өөрөө бас яг сексийн хувьд ата мундаг болоод байгаа ч юм уу зөвл өөрийгөө маш сайн хөгжүүлээд байгаа зөвл мөн үү биш үү гэдэг бас бодох хэрэгтэй юм лээ. Харин нэг хүнтэй тэр харилцааг уйдахгүйгээр нөгөө олон янзаараа туршаад ингүүл ингэдэг. Одоо хоёулаа ингүүл бүр ингэж болох юм байна гэдгийг хязгааргүй ингэ цаашаа нээж илрүүлж явж болох нь партнертайгаа удах тусам илүү одоо боломж болцоонууд нээгдэж болох юм байна гэдгийг одоо яг бичиж явах та би өөрөө бүр ингэ аюу сайлахсахгүй. Ингээд ботч ингэж зүйрлээ. Аа, ийм учиртай юм байна. Магадгүй 10 жилийн дараа би тэр хэрвээ энэ тал дээр цаг зав гаргаад үүнийг хөгжүүлээд биеийн хат руу ингээд анхаараа явах юм бол одоо байгаагаасаа илүү их таашаалыг авдаг. Магадгүй арай өөр төвшөнд хүрчээд эргээд өөрсдийнхөө одоо анхны харилцаа тэгээ дараагийнхыг хараад хойлоо. Өө тэр үед ингэдэвсэн, тэр үед би ичмхэ байсан байх, тэр үед би ингэдэвсэн байнгээ ярилцаа сууж хана штэ гэж ботсон. Тэгэнгүүт чинь одоо партнер өөрөө биевнийгээ одоо бид нар чинь ямар нэг ажилд ингээд одоо чадварчдаг шүү дээ тий. Удаан хийх тасмаа. Тэрэн шиг л одоо ингээд нэг партнертайгаа байхыг л би одоо яриад байгаа шүү. Аа тий. Яг нэг гоё юм хэлчихээс намардчих юм. Юу хэлчихлээ би? Аа тий. 20 жил хамт амьдарчаа заяа. Эсвэл 10 жил хамт амьдарчаад сексийн харилцааны хувьд дөрөв дахь байшин дээр гаццсан хүмүүс байж болно шүү дээ. Байна. Байна. Нэг дахь дээр гаццсан. Өнөөх л байрлуудаараа хийдэг ч юм уу те нөгөө л за секс яг ийм л байдаг гэл яг тэрүүгээр л хийдэг өөр шинийг дуршдаггүй тэрэн зориулт цаг гаргадаггүй
өдөржинг ажилла хийж явж байгаа. Орой ядарч очрил. Тэл орон дээр хөвтөл. Тэгээ бүр хүмүүс намайг ямар амар ярьдин гэж бодчих маадгүй. Гэхдээ би энэ сэдвээр ингэж хүлээд ярих хэрэгтэй байгаа шүү. Эхнэр нь хацааж өгөөл тэр нөхөр нараас нь хийчихэл ингээл тусаа. Маргааш нь ажилдаа явбал ингээл орой оллоо. Магадгүй нөхрийнх нь сэрлэгдлөө. За хоёлаа тгийг гэдэг юм уу эхнэр нь ятарсан ч гэсэн за нөхрөө удаа. За окей. Нэг ийм байдлаар ингээд яваалах юм бол сүулдэ ингээ хоёр бинээсээ уйдаад за энэ нэг ингээл хитчихийдэг. За энэ ингээл хийж идэг гэх нэг ийм юм чинь чинхнээс яг бий болтой. Тэгэхээр нөгөө ийм байхгүй тул яах вэ гэдэг гаргалгаанууд ч одоосто маш хэрэгтэй байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг одоо цааш манай өмнөс манай Messenger хоёр дээр ярьж исэн. Тэр нөгөө сэрэл хөдлөх цааг би юм дээр зориулж цааг тав тухтай орчин гаргах тий хин нэгэн садаа болохгүй хөөхтүүд садаа болохгүй эсвэл бие биенийг инхрийлэх таалах хайрлах тэр бололцоотой цагийг боломжтой орчин бие юмдээ гаргаж зориулж ингэж секс хийх зүйлсийн тухай бас энэ нам дээр бас ингэ дэлгэрэнгүй ингэ орсон байгаа. Тэгээд бодоод үзэхлээр ер нь бол бидний яг гацаагаад байгаа. Тэр одоо энэ секс бол одоо уйдгартай юм шигээр болтол ийм төвшөнд хүргээд байгаа зүйл бол бид нэр хоол идэхдээ яаж игэл цаг гаргаал янз янзын хоол игэл иддэг шүү дээ. Одоо ингэ л өнөөдөр бууз идэе аа. Маргааш пицца идэхээ энэ гэх тээ. Тэгтэл яг тэр хоолыг идэх ёстой гэдэг мэддэг үлсдэг иддэг. Яг тэрэн шиг бид нар насан туршны хадараа секс гэдэг зүйлийг амьдралын хамшид хэрэглэдэг. Гэхдээ хизээж яг хоолны жоор харж ингэж зориулж хийх шигэ зориулж чаддгүй байгаа байдал маань өөрөө эргээд тасан харилцаанд маш том нөлөөлд юм байна. Тийм учраас бид нар үүн дээр зориулж одоо нэг орц хоолны жоор хардаг шигэ одоо секси байрлууд ямар байдгийг өөр хүмүүс яаж ингэж судлах юм бол энэ өөрөө баяжаад нөгөө нэг одоо ингэж хөгчөөд явах боломжтой байна гэдгийг л одоо хүмүүст ойлгуулах гэж маш их хичээсэн байна. Хосын жор нэмэх 21 зөвхөн насанд хүрэгчдэд. Номноос яг гол нь бас нэмээд олж авах зүйл нь юу гэхээр тухайн намын уншиж байгаа хосуудын үед хамгийн чухал өөрчлөлт орох гэсэн бол миний хувьд бол харж байгаа бол бодол нь өөрчлөлт орох гэж үзэж байна. Сексийн тухай бодож исэн, урд нь бодож исэн бодолд өөрчлөлт орох болов. Итгэл үнэмшил нь өөрчлөгдөх болов. Аа, секс гэдэг зүйл маань давхар хосуудын бидний одоо энэ гэр бүлийн татна байдалд хамгийн чухал нөлөөтэй юм байна. Аа, би эмэгтэй хүний хувьд, нөхрийн хувьд ямар байдалд одоо байгаа бай, цаашдаа ямар байж болох уу? А эхтэн өнөө үед хажуудах эмэгтэй маань үнэхээр таашаал авч чадчихна уугүй юу? Эсвэл зүгээр өөртөө ингээл мундагдал би уусаа чаддаг лаг гэл ингээ бодоод явж гин үү гэдэг юм уу? Өөрөө өөрсөн дээрээ дүгнэлт хийгээд бодтоор байгаа байдлаа дүн шинжилгээ хийгээд а цаашдаа бид нар яах вэ? Юу нь яаж хөгжих боломжтой гэдэг юм аас алсаар нь алсуур нь ингээд хараад тий. А тэх юм байна гэдэг ихлэ бодол төрөх бах. А тэгээ нэгэнт бодол нь өөрчлөгдөж байгаа хүн бол тэгвэл би энэний төлөө яг яах ёстой вэ гэдээ яг гарц гаргалгаа хайгаад эхлэхин цагт яг бодлоо өөрчлөх нь амжилт дээр бол өөрчлөлт орхоо. Секс нь илүү таашаалтай амттай болоход бол илүү ойрхон болох байх гэж би бодод. Би нэг юм шведийн секс терапист хүний бичсэн юм нэг ном уншижсэн байхгүй. Тэгээ тэрэн дээр би амьдралдаа хизээч бодож байгаагүй тийм шинэ үзэл бодлыг харж исэн. Миний төсөөлөлөөр секс гэдэг нь эрэгтэй эмэгтэй хоёр одоо эрэгтэнэн ингээ орж гарах тий. Тэгээд дурын шингэний ялгаруулах энэ бол секс гэж би боддог байсан. Тэгсэн чинь тэр номон дээр бүр ингээд би шал өөрөөр нэрэд юу лээ гэж ингэж бодоход хүрсэн. Секс гэдэг бол хүмүүс амаараа ч хийдэг. А эрэгтнэрээ ч хийдэг. А сэтгэхүйгээрээ ч хийж болдог. А дээрэс нь утсын цанаас ч хийж болдог. Орон зай хязгааргүй. А хүмүүс бодохтой секс гэхээр одоо зөвхөн яг ингээд хоёр эрэгтэн орж гарахыг секс бусдын болохоор биш юм шигээр ингээд харах гадтайдаг. Би бас яг тэгж хардаг байсан. Тэгээд тэр хүний тэр хэцүү үгийг би ингээд бүр хитэн өдр бодоод нэрээ ингээд бодсон чинь жишээлбэл одоо яг шууд хэлээд муухай сонсгдчих магадгүй. Гэхдээ эрэгтэй хүний эрэгтэн эмэгтэй хөөхдөг. Эрэгтэн тавьдаг. Энэ секс мөн үү? Тэр эсвэл зүгээр л өөр юм хийц юм уу? Гэхэл би дотроо бодож үзсэн. Дараад нь за утасны цанаас хайртай хүмүүс хол байлаа. Би юунийгээ санала. Хоёр талаас нь phone sex гэж хэдэг штэ. Энэ өөрөө буруу юм уу, зөв юм уу? За энэ өөрөө тэгэд яг тэр хоёр дурт тавьсан уу? Энэ секс мөн үү гэд ингэж бодож утсан.
А дээрээс нь би сэнийн сэтгэхийн секс гэхэл одоо яг юу гэлээд байгаа юм бэ гэдэг ингээд бодсон чинь. Одоо жишээлбэл нэг биеийн хөдөлгөх чадваргүй болчихсон тий. Одоо ийм нэг өвчтэй байгаа, асуудалтай юм байгаа хүмүүст саажилттэй. Гэхдээ тэтгэр ч гэсэн тэр таашаал мэдрэмж өгсдгийг хүсэж байгаа. А тэгвэл одоо чивэдэд жишээлбэл тийм секс терапист хүн өөрөө одоо мэрэгжлийн байдлаараа тэдгээр хүмүүст ингээд сэтгэхүйн хувьд нь туур ханаах тэр мэдрэмж өгтөл нь одоо терапи хийдэг байх нь гинэ. Энэ өөрөө сэтгэхүйд нь тэр хүнд одоо секс хийх юм байна л да. Тэгээ би энийг ингээд анх удаага ийм зүйлийг сонсоод тэгээ миний бодол ингээд секс гэдэг зүйл чинь маш өргөн зар хүрээтэй ингээд шал өөр ингээд талаас нь бас харж болд юм байна гэж би бодчихсон. Тэгээ энийг яхав нөө ярихтаа тайлбарлахтаа ингээд хүн буруу тайлбарлачихгүй юу? Тэгсэн чинь нөгөө өвгөндөө ингээд ороогтоо зүйлтэй. За энийг маш зөв ингээд уншсан юм амар зөв ингэж гараад тайлбарлах хэрэгтэй юм байна гэж бодсон. Тэгэхээр бид нар нөгөө нэг секс гэдэг зүйлийн тухай ойлголтоо ингээд хүлээж авахтаа зөвхөн ийм хайрцаглагдмал ийм зүйлэр биш. Маш олон төрлийн секс байж болд юм байна. Үүнийг маш олон төрлөөр хийж болд юм байна. А гэхдээ энэ дотор ч бас эрүүл ахын хувьд, эрүүл мэндийн хувьд тий болно болохгүй. Одоо ингээд олон янз ийм цаашаа ингээд задраа хуваагд явдаг байх. А гэхдээ эцээ эцэд яах гэж хийж гэнүү гэдэг нь хамгийн чухал юм байна. Тэр бол тэр таашаалыг авах. Тэгэхээр тэр таашаалыг тэгвэл авахын төлөө одоо хүм болгоны арга зам өөр үйдэг юм байна шүү дээ тий. Одоо зарим нь илж таалуулах, зарим зүгээр ч хэрэг сонсоход хангалттай байдığım тий. Зарим зүгээр шот одоо сексийг эхлүүлээд хийхэд хангалттай байдığım байна. Өөрийнхөө арга зам нь юу вэ гэдгээ олох хэрэгтэй юм байна. Магадгүй надад үнэхээр ингээд боломжгүй байгаад би зөвхөн сэтгэхүйн хувьдаа ингээд одоо тэр зүйлийг мэдрэх хэрэгцээтэй байлаа гэж бодъё л да. Одоо миний хөл гар минь хөдлөж чадахгүй ч тийм үү. Тэгэх юм бол би сонсож л таарна шүү дээ. Яг тэрэн шиг би яг одоо би эндээ хүрхийг хүсэж байгаа мó эсвэл би тэр сайхан үгсийг сонсхийг тэр сайхан одоо жамсгаадах чимээг сонсхийг хүсэж байгаа мó эсвэл үнэхээр үнсэж таалмаар байгаа мó тий. Өөрийнхөө тэр туртаа арга замыг олж нээж илрүүлэн гэдэг нь өөрөө бас маш чухал зүйл юм байна. Тэр нь өөрөө та бидний тэр секс хийх тэр одоо арга зам юм байна. Хосын жор нэмэх 21 зөвхөн нас төрөгчдөд. Хоорондоо амар чөлөөтэй сексийн тухай ярилцдаг гэж төнөр. Тэ нөө их чинь ажил мэргэжлээс шалтгаалаад бид нар маш чөлөөтэй байгаа ингээ хоорондоо ярилцаа асуугаал зөвлөгөө аваал тэгээд одоо илүү төлхөө энэ сэдвийн талаар ингээ яриа их хөвөрдөг байсан байхгүй. Тэгээд энэ талаар ингээ ярилцах тусам цаашаа нэг ингээ илүү судалмаар ингээ мэдмээр сонирхол төрөөл. Одоо хүн ингээ мэлэн штэ ингээ одоо эротик кино их үзэх тусам өөрт ингээ тийм сэрэлийн мэдрэмж илүү өндөр төрөөд идэм мэлэн штэ тэ. Ата эротик ном уншчаа зүг зүгээр ингээд гүшөө сууж ийн гэж байхгүй тэнчээ сэтгэл тогтлол ингээд тэр сэрэл мэдрэмж ингээд дотор нэмэгддэм байх. Тэгэнгүүт чинь бид нар чинь байг тэр сэдвэр ингээд хоорондоо чөлөөтэй ярилцсан надад тэр нь сонирхолтой санагдаад тэр мэдрэмж надад их төрөөд исэн байх нь штэ. Ингээд тэгэнгүүт ер нь ингээд цааш нь улам сонирхолтой санагдаад үзэх кино маань ч ер нь ингээд унших сэдв тэ одоо ингээд юу эргүүлсэн ч хэлээ одоо тиймэрхүү зүйлсээ тийм сонирхоод ч юм уу. Ингээд тэр зүйлийг сонирхаад байсан чинь бид нарт одоо маш их мэдхгүй зүйлсүүд байдаг гэдг нь энэ талаар сэдвчэн угаасаа найзуудаар уулзсан чи тэр сэдв яригдана одоо хамт олноороо ажлын хүмүүстэй уулзсан чи тэр сэдв ингээл нэг маазрал болгоо ингээ гараад ирдэг бүгдэр инээлдэж шоолч тэр ингээ ярддаг штэ тэгсэн ернээсээ хүмүүс хамгийн эмзэг сэдв бас ил чөлөөтэй ярахаас ичдэг сэдв эмзэг гэдэг нь юу вэ гэхлээр тинчээ ямар нэг проблем бэрхшээл байлаа гэд хэзээш тэр ил гарахааргүй тэм сэт байгаад байгаа хгүй. Тэгээд манайх чинь юм секс коуч яг ажиллаараа ингээд ажиллангууд маш их хүмүүс ханддаг ернээсээ яг ил ингээд очоод нүрэ гаргаад ч юм уу чатаар бичээд ч юм гэж уулзах хүмүүс цөөхөн гэхдээ очих хүсэлтэй хүмүүс бай зөндөө. И тэрийг би ингээд найс өтөөсөө хүртэл ингээд сонсож байгаа байхгүй. Ил гараад ингээд уулзаад очих гэхлээр өөрөөсөө хичээтэй өөртөө ямар нэг асуудал байгааг ойлгуулчих үү дээ. Хүнтэн одоо тгээ бодчих үү дээ ч гэдэм юм. Ингээд бид нэр нөгөө нэг ийм асуудал байгаагаа ил гаргаж чаддгүй нэг сэтгэвч бас өөрөө секс ярилцаа болчиход байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр үүнийг хаанаас хайжин гэхлээр интернетээс ингээд яг үнэн зөв баталгаатай баталгаагүй эсвэл одоо хинэг нэг битсэн эсвэл янз бүрийн группээс ч юм ингээд ингээд энд тэндээс ингээд замбраагүйгээр ингээд мэдээл ингээд орж ирдэг.
Тэр тэг дунд зүвчээж маадгүй, буруучээж маадгүй. А ийм учраас яг энэ зүйл надад ч бас тохиолдсон. Миний эргэн тойрны найзуудад тохиолдчихэд хичээ маань ирж үзүүлж байгаа хүмүүс дээр ч бас байна. Ингээд энэ сэдвэр одоо би болоод энэ сэдвийн онлын талаар ч юм уу те ингээл мундаг хүнд зааж маяг бичиж бол угаасаа чадахгүй. Тэгээд өөртөө маш ихтгэлгүй байсан. Харин надад ямар одоо чадвар нээсэн бэ гэхлээр үүнийг кино зохиол шиг одоо те бичих юм бол би чадах юм байна гэд. Эхлээд бол кино зохиол бичигдсэн. Тэгээд үүний дараа болохоор зарим хүмүүс кино үздэггүй гэж болсон, зарим хүмүүс унших дуртай байдаг. Тэгэхээр энэ хоёр хувилбараар хоёулангаар нь гарах хэвээр. Чи нэг одоо юу болго? Ном болгоотхоо гэд манай хүн надад хэлсэн. Тэгээ үүнийг ном болгож одоо хөрвүүлж, дэлгэрүүлж бичээд бичих явцдаа маш олоодаа шантарсан гэж 2 жилийн хугацаанд гэлтрэ хэлсэн. Тэгээ энэ хугацаанд л ихч маань ихч дэмжсэн, найзууд маань дэмжсэн, нөхөр маань дэмжсэн. Дээрээс нь тест уншлагыг хүмүүсээр хэлгэсэн. Тэгээ энэ нь бол бас маш их урам өгсөн. Тэгээд л одоо ингээд зориг ороод одоо энэ олон хүмүүсийн хаа мэдлгүүдийг ингээд багцлаад үйл явдалтай хүмүүст илүү сонирхолтой байдлаар хүргье гэдэг ийм зүйл хийсэн байгаа. Тэгэхээр одоо кинон асуудахгүй гарнаа л гэсэн. Ам бардам хэлэх зүйл нь гэвэл одоо харамсахгүйгээр энэ ч одоо худалдаж аваад хүн цагаа зарцуулаа, мөнгөө зарцуулаа уншаад тэгээд та бол энийг л ойлгоно. Ашигтай үүр ашиг юу гэж хэлсэн. За. Танд ямар ашигтай юм бэ? Би зүгээр амбар гэм хэлэх зүйл нь. Энэ 9. За. Энэ 9 сэдв дотроос тий. Бүр 9 үлээ бүр пэ бүгдийг би мэдх юм байна. Тэр одоо энийг за одоо энд оруулаад тахтай наа хэлээд тахтай яах вэ? Гэх хүн гарахгүй байх гэж би амбар гэм хэлнэ. Ягаад гэвэл энэ 9 сэдв 9 үлээ манай монголчуудын нийтлэг асуудал бэрхшээл дээр үндэслэж бид нар судалж судалж оруулсан учраас одоо ятаж пэх бүр 8 нь тэр хүнд угаасаа мэддэг байна гэх юм бол зүгээр одоо бараг сайн мундаг юм байна гэж ойлгоно да. За миний зүгээс яг өгч амлалт болохоор жоо сонирм байж магадгүй. Гэхдээ ямар ч байсан энэ номыг уншаад таны сэрэл хөдлөхгүй хаа ч харай. Гэж хэлмээр санаа. Өөрөөр хэлбэл нөгөө орчин үеийн хүмүүс чинь хосууд маш ажилттай, маш ачаалттай байгаа шүү дээ. Секстэй зарцуулж байгаа цаг маш бага байгаа шүү дээ. 24 цагийн 20 минутыг зарцуулж чадахгүй шүү дээ яг үндэ. Тэгэхээр зөвхөн нэг удаа ч гэсэн ном уншаад сэрлээ ядаж өдөөгөөд нэмэгдүүлчих юм бол секс амьдралд чинь маш том хувь нэмэр орж байгаа шүү. Тэгэхээр эрэгтэй нэмэгдтэй юм уу? Эсвэл энэ номыг хосоороо унших юм уу? Дангаараа унших юм уу? Тэрийг нэг гайдлаад бас. Яг эрэгтэй тэр хүмүүс сэрэл хөдлөлтөд л гэж шүү. Гэхдээ эмэгтэйтэй хандаж хэлээд байгаа юм уу? Хоёулаа. Гүн шүү дээ. Сэрэл хөдлөлт гэдэг чинь эрэгтэй эмэгтэй айл ална гэхгүй юу? Хоёулангийнх нь хойд ялгаагүй хоо ялангуяа эрэгтэй ч эмэгтэй ч ялгаагүй орчин үеийн нийгэмч өөрөө хүнийг маш их ядаргаанд тултал нь одоо олон цагаар ажиллаж байгаа шүү дээ. Тийм учраас тэр нөгөө секстэй анхаарал хандуулах нөгөө сэрэл мэдрэмж буурах унтаа байдалд орхоос үүдэд осууд маань яг хангалттай хэмжээний бэлгэрцаанд ороод тэмдэсээ таашаал аваад хоорондоо татна гэдэг мэдрэмж авч чадахгүй байдаг аахгүй. Тийм учраас ном аль хэл нь унших хэрэгтэй. А нёгийг уншчихад харин бити юм сонин садар сам юм ушаад ч гэдэг юм. Эсвэл нууж бити нэгнээс уншаарай. Бүр ингэж эрд зоригтойгоор гаргаж ирж байгаа. Эрд зоригтойгоор унших хэрэгтэй. Энд чи өөрөө хөвгчж байгаа, давхар сэрлээ хөвгжүүлж гин. Давхар энэ чи хиний төлөө уншаад байгаа. Би нөхрийн хандлаа, би эхнэрийн хандлаа, би найз бүхний хандлаа уншиж байгаа болохоос би зөвхөн өөрөө хувиа бодгоч зэрэг уншаагүй шүү дээ. Тэгээ дээрэс нь энэ чи эргээд би үр хөвтэй зөвлөн. Би ээж авдаг. Одоо жишээлбэл манай ээж ингээд аавч юм ингээд одоо 70 наснаа ингээд бэлгийн ярьцанд орж ирэв. Би үу эн чин окей боломжийн байх хэвээр асуудал юм байна гэж хүлээж авахгүй. Тэгэхээр дээшээ доош айл айл үйдээ зөвлөх хэмжээнд хүртлээ. Тийм шүү дээ. Тийм учраас бүгдээрээ л унших. Юу айл айл нь л унших хэрэгтэй. Ер нь барыг унссан байхад ойр зүр ингээд хажуугийн хүмүүстэй зөвлөх гэдэг юм. Би бас нэг юм ихсгэнт санажлаа. Нөгөө тест уншлах хийлгэж яхад одоо нэг эрэгтэй нэрийн нэлээ яах вэ? Өнсчихсэн аа. Заавал болцсон гэдэг хгүй. Яасан бэ гэсэн чинь сонир зориалаа гэсэн. Би тэ дотроо бодохтаа харна. Сэрлэнэтэлсэн байх гэж бодсон байхгүй юу? Яг үржлэлийн нэг секс систем дээр өнсчихсэн аа. Шууд цаасаа холдуулаад. Тэгэхээр нэг юуны тест уншлаа хийлгсэн хүн болгоны бас нэг комент байгаа. Тэр нь болохоор ёо ямар гэсэн юм бэ? Нотиг нот. Тэ. Бүр сэрэл хөдлөөд ядчихад нөхөр ажилтай өдөө явцгаа.
Тэгээд бас нөгөө нөхөр нь байсан найз манаас болохоор орой нөхрийн ярихад тайван байлгасангүй. Ямар ч хэсэн тест өмчлөг бол яг тийм мэдрэлээ маш амжилттай асан. Тэнгүүч нь нөгөө хүнд амар урам орж байгаа юм чам. За за ямар ч хэсэн би ингээд хүнд юу ч хүү ингээл хэцүү одоо бичээгүй юм байна. Нөгөө бичиж байгаа өнөө өөрөө битүүс ярил хөдөл бичсэн. Нөгөө мэдрэмж чинь тандаа хүнд мэдрэмж өгч идэг. Хүн уйлаад байж хад үдсэж байгаа хүн юунд байгаа л үлдэх штэ кинон дэр. Хүн бие нэг амар гой хайрлаж хад үдсэж байгаа хүн дагаал хайрын мэдрэмжийг авч идэг ч юм уу. Сайн уртлаа даа гихч ившээхэд би дагаа шууд ившээж байгаа байхгүй юу. Тэгэхээр яг тэрэн шиг тэр мэдрэмжийг анхуулаад битсэн учраас одоо уншсан хүнд тэр мэдрэмж хүрнэ гэдэгт бол маш өндөр ихтэй байна. Хосын жор нэмэх 21 зөвхөн насанд хүрэгчдэд. За миний маш сайн мэдэх хос гэр бүл нь маш их асуудалтай болоод ойлголцоо байгаад ингээд салах нийлэх дээрээ тулаад битүү ингээд хэрүүл маргаантай байсан. А тэгтээ энэ хугацаанд болохоор тэр гэр бүлд ерөөсө ганцхан холбож байсан. Одоо ганцхан ойлголцож байсан юм нь секс ярилцаанд байсан гэсэн. Тэгэхээр яг эндээс би юу хэлэх гээд байна вэ гэхээр тэр гэр бүл одоо салаагүй. А буцаад эвлэрсэн. Ярилцаад ингээд ойлголцож чадахгүй ч юм үзэл бодол зөрж исэн ч гэсэн сексийн харилцаа нь тохиролцоод байсан учраас нөгөө хосын харилцааг бүр ингээд дуусгаад нураачихгүй ингээд одоо юу гэмдээ нэг юм утасны хоёр талд ингээд салах гээд ингээд утас нь тасрах гээд байгаа ч гэсэн тэр утас буюу секс гэдэг зүйл нь байгаад байсан учраас ингээд явсаар хагаад буцаад ингээд ойлголцож чадсан. Тим гэр бүл байна. Тэгэхээр би эндээс юу хэлэх гээд байна вэ? Хосын харилцаанд секс яг л ийм маш чухал байр суурийг эзэлдэг. Хэрвээ тэр утас тасарчих юм бол одоо хоорондоо хичнээн сайхан харилцаж ойлголцсон юм байсан ч гэсэн нэг маргалдахад ч юм уу те нэг асуудал үүсэхэд одоо тасраад ингээи хоёр тишээ явхад илүү хялбар байх болов уу? Тэгэхээр одоо бид нар шиг олон зүйлээр ингээи хоорондоо ингээд одоо ингээи холбогдчихжээ штэ. Одоо ингээ те ээж авалцсан байна. Би юм дэ хайртай гэсэн хайраар байж гин хоорондын ойлголцол хүндлэл энтергээл яг тэрэн шиг секс гэдэг сексийн харилцаа гэдэг нэг юм тасаршгүй юм утас бидний дунд бат бөх бүдүүн байх хэрэгтэй юм байлээ. Тэгээ энэ өөрөө бас харилцааг бас авардаг, хамгаалдаг, бат бөх байлгадаг зүйлсийн нэг нь учраас хосын жор гэдэг нэрийг ард нь нэмэх 21 насан туршидтэй гэж орволсон байгаа. Сексийн харилцаа болоод энэ хосын харилцааг нь хоорондоо яаж холбогддгийг хосын харилцаанд яаж илүү гоё таатай болгож юм хэр хамгийн чухал зүйл нэм а хосууд дөнгөж эхэлж байгаа нэг 2 жилдээ маш гоё романтик үе идэв штэ гал халуун энэ үе дээрээ хоёр биенийхээ сайн нь хараад сул тутагтай тал нэг хардггүй штэ хоёр биендээ бүх сайхан юм зориулна а гэтэл яг гэр бүл болоод нөгөө үе манд дуусаад яг ингээд нэг айгүй олон жил хамтдаа ингээд амьдрах үе хүлээж аа жинхэнэ нөгөө бартаа нухчаатай үе энэ олон жилийн турш чинь хос гэдэг утгаа хадгалахын тулд хоорондоо татн байх хэрэгтэй болно доо. Тэгтэл тэгвэл тэр чинь сэтгэл болоод бийг энэ хоёр зүйл чинь хоорондоо холбогдчих хэвээр сэжэн байх хэрэгтэй. Тэгвэл тэрий чинь гол нь холбож байгаа юм чи өөрөө секс харилцаа боёо. Энэ чи цаавраа бүх юм дааврт холбогдлоо. Бид хоёр бэлгийн харилцаагаар дамжуулаад бие биедээ хүрсгээр дамжуулаад бие биенийг инхрийж талгаар дамжуулаад нэгдүгээр татна гэдэг тэр ойлголтоо бие биендээ өгч байгаа. А бид хоёр чинь холбоотой юм байна. А дээрэс нь а цаагаараа даавар нь ялгараад ихлэхээр нөгөө хүндээ сайхан үг хэлнэ, сайхнаар харна. Нөгөө оксидоцин гэдэг даавар чинь эргэтэй үний үед яг дэлгийн харьцаа игээ дурд тавьсны дараа их хэмжээгээр ялгардаг учраас нөгөө эмхтэйгээ харахтаа өө миний хайртай бүсгүй юм шүү дээ. Өө миний эхнэр ба шүү дээ. Би энэ хүндээ чи олон жил амьдарч байгаа. Цаашдаа ч олон жил амьдрахыг хүсэж байна ч гэдэг юм уу. Нөгөө дотн байдал гэдэг зүйл чинь секс харьцаагаар дамжуулаад цаавар нөгөө даавар гэдэг зүйл ялгарч байгаа. Тэр энийгээр нь тайлбарлах юм бол энэ маш өндөр ач холбогдолтой буюу хосууд хоорондоо урт удаан аз жаргалтай амьдрил гэж бодож үл секси харилцаанд анхаарахгүй бол нөгөө дотн байдал чинь баг багаар ингээл алдагч юм гэсэн үг. Би ингэж бодсон шүү дээ. Одоо бид нар чинь ингээд бусдад сайхан харагдахтаа ингээл амар анхаардаг шүү дээ. Одоо ингээл өсчин дараа л үсэн янзлуулна. За бүр сар болгон тогтмол хийдэг зүйл бол одоо хумсаа янзлуулах ч юм уу те. Сормос хэлгэх эндээ бид нэр цаг гаргаж чаддаг. Тэгээ бид нэр удаан 2-3 цаг суугаад хүмс хоруу хөл гар гэл ингээл янзлуулдаг тий. А тэгтээ сардаа дор хаяжныг удаа би юм дээр романтик болцоо, романтик одоо тэр гайхалтай
одоо өөрийнх нь төсөөллийн амар гоё ч юм уу тэр сексийн харилцааг би юм дэ ба хэр хэрэгтэй өгдөггүй. Хөвшлэн дандаа бүх юмний дараа өгдөг. Бусад юм нь тэрнээс урт. Тэгээд бүх юмаа амжуул ингэ дууссны дараа гинт би юу нэг харснаа ингээ хамаагийн нэр хүч бүх юм дууссан тийм ингээд хамаг ажлын ард хамаг юмний ард дандаа ингэж одоо тэр секс хойшоо тавигдаад байгаа байхгүй юу? Тэгсэн хэрнээс хийх хэрэгцээ байгаад диг. Тэгтэл одоо ингээл хүмсийнхаа цагийн хүртэл бид нар уурчлал аваад тэднийхээ ингээл уурчлал юмнуудаа зохицуулж чаддаг шигэ. Яг корондо биеиндээ цаг зориулах дээр зориулж тэгж гарах нь 100 ингээ баа байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр уул нь бол нөгөө нэг би тэр гой хүмстай байснараа нөхөр надаас одоо уйдахгүй те би тэр секс ярилцаа ойлголцол маш сайхан байна гэдэг баталгаа байхгүй шүү дээ. Тэр сайхан сармастай байснаар сайхан хүмстай байснаар яг тэрэн шигэ сарда яаж нэг удаа биеиндээ зориулж болцоох одоо илүү тав тухтай секс хийх орчин болцоогоо бүрдүүлэх нь өөрөө аюу чухалгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо энэ мэдчлэг ингээл одоо хүмүүсийн нэрээ тийштэй мартцсан ингээ орхигдуулсан байсан зүйлсүүд бас номон дээр байгаа учраас өөрийнхөө амьдралд ирээдүйд хайр дурлал гэр бүлд нь хамгийн чухал зүйлээ орхигдуулад явж байгаа юм биш биз. Тийм учраас энэ номыг заавал авч уншаарай гэж захичинаа. Хосын жор нэмэр 21 зөвхөн насанд хүрэгчдэд.